нэвтрүүлгийн ивент гэж хийх юм. Танилцээ, чамайг хэн гэдэг вэ? Бацалба. Бацалба. Чигээрээстэй вэ? Өнөөстэй. Аа. Өнөөдөр авиасан багцыг нэвтрүүлэх ямар авиас үзэх вэ? Дуудлын шүлэггүйсэн. Аа. Шүлгээ унших уу? Шүлгээсэн. Яадаг? Нэмэг дуудлаа байцал гэн, намууд илээ дунтас гэн, жүнээд босоод хансан жэн, сухулын цаг гэн, болжаж гэн, тог, тог, тогшаж гэн, тооны хэцээл оцал гэн, бүрл багсан гахал гэн, бусад өвдөр соолаж гэн, ха-ха-ха, ха-ха-ха. Ха-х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 а-
Манай найз чинь нар мөг тоо зашиг унтдаг үсттэй. Манай найз аль цэцэлдэг явдаг вэ? Надагийн жоохон утга цэцэлдэг. Багшийн нэг гэдэг. Энэ туя. Энэ туя гэдэг юм уу? Их туя багш нь дуу зааж өгсөн үү? Зааж өгсөн. Тэгвэл багшийнхаа зааж өгсөн нэг гоё дуу дуудаад өгөөч. За. Жижигэн хацуухан өвөлгүүдэн байна. Гэтэ лайхас хацуухан гэтэ бидэн амцэлэ. Холон янзын тагламын одоо хавчуудэл гэстэ. Амун өнгийн бөмбөн үү хати саабхтан. Гойлоо бид зүсгээ ганган бүцгээ гэжгээ. Хүм тайна хүчгэлтэй үүчэн савцгасын нана. Хүм тайна хүчгэлтэй үүчэн савцгасын нана. Хэ? Ямар гоё толт юм бэ? Надаа танаа ихтэй өгч нь аа нөгөө нэг ихтэй өгчтэй нөгөө цэцэрлэгч нь зөндөө олон найзууд байдаг гэж юм байдаг. Найзууд нь хэ гэдэг? Мартцсан уу? Надаа чи тэгвэл хайртай гэр бүлийнхнийгаа бид гурав танилцуулаач. За. Манаа галган манаа эзэг сандуя манаа хэрэг бүгд бат. Тэгвэл одоо ээж аавтай хайртай шүү гэд мэдлэгээгээ төвчүүлээ. За ээж аавтай хайртай шүү, найзтай хайртай шүү, хахтай хайртай шүү, эмээг одоо хайртай шүү, цаасандаа сайхан зинглээрэй. Ямар мундаг мэдлэгээ төвчүүлдэй бэ? Найзаа чи том бодоод ямар мэдлэгтэй болох вэ? Дуучин. Мундаг сайн дуучин болоорой заа юу? За. Хавын цогт ороод гөрөөний сайн дуучин болдог гэсэн ш. Заридаг гэсэн тэ? Аа. Зүг сайн дуучин болчихдээ. Тэгээд бас нээзээ чи нэгтэй багшихаа үгэн цай ороорой заа юу? За. За, харин одоо гурав талангууд яах вэ лээ? Одоо энэ. Яг зөв. За, 1 2 гороо. Манай нэг зөв бэлэг гарч ир. Хаби даби дууги бо. Зүү. Аа, гоё. Гоё. Таалагдсан уу бэлгэн? Таалагдсан. Гоё бэлэг байна уу? Гоё бэлэг байна. Чамаа нэг хаав ээж байгаа үгэнд сайн ордог цэцэрлэгтэй бас сайн ядталгаж өгч байгаа шүү. За юу нэ? За. Тэгээд бас дээрэс нь нархан хүүхдийн тоглоомын төв нэг цаг өнгөө тоглох эрхийг бичгээр шагнаж байгаа шүү. За юу нэ? За. За, ингээд амьсгал багчуд нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлалаа. Баяртай. Баяртай. Сайн байна уу? Маралго. Чи хэдэн настай? 4. Өнөөдөр ямар аяс өгөх вэ? Дуу дуулан шүлэг уншин бүжиглэн. Аа, тэгвэл хамгийн эхлээд нь шүлгээ уншаарай нэ, тэ? Тараа бодоо хоёрыг тар зургуулдаг юм, тарсан хойноо түүнийг хурааж авдаг юм, тансаг сайхан тараган гурал болгож тарим байд та бидний иддэг талах боовыг хийдэг юм.
Аа. Тэр гой дуугаад болж идэхгүй нэ за. Тэрэстэй хуран хонди дуу дилтэн бүчин эртэй би дилтэн бүчин би чин дээс тоглолт чаданда на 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 дээс тоглолт чаданда цастай цагаан тагта чандам бүчин эртэй би чандам бүчин би чин цагарах тоглол чаданда на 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 цагарах тоглол чаданда үлдээ нартай хорвоодо үлгэрийн бүжин нэртэй би үлгэрийн бүжин би чин үчийн бүргэж ахгүй дэ на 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 үчийн бүргэж ахгүй дэ ямар гоё дуу мэд юм бэ манай найзч ястаа гоё дуулд юм байна те Тэгээд бас дуугаа бүгднгийн бүтээр нь дуудлаа шүү дээ. Тэ манай найз чаа. Найзаа. Одоо чи харин бид гурав бүдгээ бүжгээ бүжгэж өгдөлгөө. Эхлээд аав ээж байгаа танилцуулаач. Манаав мөнгө сайхан гэдэг манай ээжиг эрдэн тунглаг гэдэг. Хаа тэгвэл хайртай гэр бүлийн нэг гоё мэнчлэгч шүү дээ. Тэхүү найзаа. За. Аав ээжтэй хайртай шүү. Ээжтэй хайртай шүү. Өвөө эмээтэй хайртай шүү. Ангийнхандаа. Ангийнхандаа хайртай шүү. Багштай хайртай шүү. Дүгүй яг уу хайртай зүйл уусан бүгдээрээ мэдхээр мэдээж авсан баха. Хадаа ингой бүжгээ бүжгэлээ дэхүү. За. сайн чөдөрөө заяо яа бас бүжгэлдэг заяо тэгээд бас доодолдөг шүлэг оншдаг тийм ээ аха за одоо найзаа намайг гурван тал онгоо төлөөд нь шүү заяо за нэг хоёр гурав манай нэг зөв бидэг гарч ир хаби даби дүүги баг хоёно таалагдчихэв үү таалагдаж байна энэ бэлгэр ягаад чамд өгсөн блээ Аав ээжтэй үү? Аав ээжийнхээ өвөнд ордог. What? Дэлгүй яах вэ? За ингээд нэг цаа бас нархан гээд тоглоомын төв нэг цаг өнгөө тоглох ирэх юм бичиг өгч байгаа ч үү за. За. За ингээд авьяаслаг багчаа нэвтрүүлэх зарлсан. Маш их баярлалаа. Баяртай. Баяртай. Сайн мэнэ үү за? Сайн. Чамайг гэдэг вэ? Самаг солонгоо гэдэг. Чи хэдэнээс бэ? 5. Мм. Яа салангаа өнөөдөр аяса багчаад нэвтрүүлэхдээ ямар аяс үзүүлэхүү? Дуу шилэг. За тэгвэл дуугаа дуулаарай. Таван
Сан ТВ-ийн хүүхдүүд зургийн хичээл хийж байна. 6 настай хүүхдүүдийн зургаар хийсэн дөө байна. Хүслийн цэнгэр тэнгэртэй хүний дэлхийн нээж байна. Хүүхэд бүрийн ширээн дээр зураг бүхэн нартаа байна. Адаргой шүлөө уншиж байна за. За. Вэлт нарны цацар ластан эрдэн, элгэн өөсийн эргөл мөнгөн эрдэн, элчийн улаан галан шүрэн эрдэн, эжин цагаан сүн сувд эрдэн, энэгүй өргөн талан оюу эрдэн, эргэс наадах дэнгэн наймэн эрдэн, элбэрлийн цагаан гэрэн тан эрдэн, их үрэн туян жис эрдэн, ихэд дар Тэнгэр ган эрдэн миний хорон ёсон эрдний орон бэлээ. Баярлалаа. Ямар гоё шүлэг мэдтийм бэ манай найз чи. Тийм байна. Манай нөгөө авиаслык багчуд нэвтрүүлэгт анх удаагаа энэ ёсон эрдний шүлэг уншигдж байгаа тийм ээ. Нихан манай найз анхныхан дуусан шүү. Баярлалаа. Баярлалаа. Найз хав ээж байгаа танилцуулаад хин гэдэг үү? Манавик мөнгө талаа гэдэг манай ээжиг, эрдэн чимэг гэдэг манай дүүгийг, бэлгүүний гэдэг манай аниаг, одон чимэг гэдэг манай эмээг, хүхшээд гэдэг манай өвөөг, дэчээ оровдоо гэдэг. Таад бол хайртай гэр бүлийнхэн дагой минчлээ бчээд өдөхөө. Дэгээ. Ээж авдаа хайртай шүү, эмээ өвөөдөө хайртай шүү, багштай хайртай шүү, ангийнхандаа хайртай шүү, аниатай хайртай шүү, дүүдээ хайртай шүү, эмээ өвөөдөө хайртай шүү. За, хайртай басны бүх хүмүүс нь хүлээ авсан баха гэж бодож байна. Надад чи там болоод ямар мэрэгчлээ хүм болох вэ? Шүдний эмч. Ястайгаа мэрэгчлээ сонгосон бэлтээ солонгаа. Тийм байна. Тэгээ өөрчлөө бяцхан найзуудынхаа шүдний эмчлэн тийм ээ? Сайн шүд нэмч одоорой заа юу? За. За одоо найзаа, намайг 3 тоолонгууд нүдэн өрөө заа юу? За. 1, 2, 3! Манай найз зөвөрт бэлэг гарч ир. Аби, даби, дүүгий бол. Хараа! Гоян уу? Гоян. Таалагдж байна уу? Таалагдж байна. Энэ бэлгийг яагаад чамд өгсөн бэлээ? Яасан бэлээ? Ээж аваа баа уугэн. Сайн орсон. Тэгээд бас ийм мундаг охин болохоор үгж байгаа шүү дээ юу. За. За, ингээд авиаслык багчууд нэвтрүүлэх тарилсан. Маш их баярлалаа солонгоо. Баяртай. Баяртай. Нэвтрүүлгийн ивент төгч Фисио. Сайн байна уу нэзэ? Сайн. За, танилцъя. Чамаа гин гэдэг вэ? Наман. Намын эднээс та вэ? Тав. Аунаас та зэцүүлд явж байгаа юм аа за. Явж байгаа. Манай найз авиаслык багчууд нэвтрүүлэхдээ ямар авиастай ирсэн бэ? Дуудуул шүдэг уншиг уу? За дуу сүлгээ уншараа нэ за. Цагаан сарын шөнийн нэгний өглөө цагаа чанаа гойлоо өсөд таана нар тусгай өвтөмжүүд өгч өгийн суллаад гэр дүү хүмүүс хорндоо гар зүрэлэн Өдөрөө жалглаа хажаад байсан чи. Чамаа ушаарай. Аавэж жалгасангүй ах бэргэндээ жалгасангүй агаа нөхөр хоёр жалгадгүй арбиус байдгийг мэдэж авлаа. Хамаар гэр уустай дуртай. Аль матагаа би. Залгахгүй яа гэдэг юм бэ? Ямаар би. Нада одоо чи гай дуугаад удаад байгаач. Гой чанг дууда чи заа юм аа. Аа чи дууга бодож байгаа юм уу? Хөө ямар мундаг бодтив бэ? Хаар болж нүдти хавар ха бити өөртө ухаантай өндөг шиг хуулаган өрөө тасралган өргөн таата ир бэшин ви терана холгоон хөөргөн өхөрдөм хайртай атар зэрэгтэй
Тэгээ дүүрэсгүй. Өрөө тасалгаан. Өргөн таалдаа. Гэрээ шүнгүй жаранаа. Баярлалаа! Абайруя! Наза, одоо чи хайртай дотны гэр бүлийнхаа хүмүүсийг танилцуулаач. Хадвал хайртай гэр бүлийнхэн дэгой мэдчлээд чүлээд өхөө. Аав ээжтэй хайртай шүү, дүүтэй хайртай шүү, ахтай хайртай шүү, эгчтэй хайртай шүү. Яа дэгдгүй яа, хайртай дотныхан бүх хүмүүс нь чиний мэдчилсэн мэдчилгээ гэж чинь хүлээн авлаа. Наза, чи том болоод ямар мэдрэгчтэй болый гэж боддог вэ? Үсчин болох уу? Ямар гоё мэдрэгчл вэ те? Аа, нундаг сайн үсчин бодороо заа юу наза. Одоо хэр намайг гурав талан гот нэ нэрэ за. За. Нэг, хоёр, гурав. Манай найз зөв бэлэг гарч ир. Аа би, даа би, дүүгийн баг. Тараа! Зүг зүг. Хаа, гоё нөө. Таадагцэн үү? Чамаа нөгөө хаав ээж байгааг нь сайн ордог. Тэгээд мундаг сайн үсчин болоорэ гэдэг юм бэлгүү гэж очив. За, яна за. Тэгээд бас нархан хүүхдийн тогломын төв нэг цаг үнгөө тавилах эрхийн бичгээр шагнаж байгаа шүү. За, яна за. За ингээд манай нэвтрүүлэгт оролцсон маш их баярлалаа. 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 Танилцъя чамаа хин гэдэг вэ? Би намайг даваа жаргал гэдэг. Даваа жаргал хэдэн настай вэ? 5. 5 настай. Сургууль дээр ороагүй байгаа мó? Ороагүй. Цэцэрлэгт явж байгаа юу? Үгүй, шатрын дугуйланд явж байгаа. Шатрын дугуйланд явж байгаа юу? Шатар сайн дугуй сурж байгаа юу? Сурж байгаа. Шатар дагах гоё агаад? Гоё. Мондөг сайн шатар чинь бодож шүү, заа юу? За. Дугуйлангаас битээ гараараа заа юу? За. За. Өнөөдөр авьяастык багчаад нэвтрүүлэгт ямар авьяас үзүүлэх хэрэгэр вэ? Хоёр дуу, нэг ансаг. Заа дэгүү, хоёр дууныхаа хоёр дахь дуу лээ. Манай багш таасан маасаа сураа гэсэн манай багш таасан маргаа шүглөө асуун гэсэн. Хоёр хоёрыг дөрөв дөө, нэгийг хасаа гурав да, хоёр гурийг зургаа да, нэгийг нэмээд бол одоо. Баярлалаа. Аркол би шатарч өгчих дуулаа да тий. Аха. За одоо нэгтгэх дуугаа дуулъя. Хүүхэн насан дөрөв жоогдөг. Гал дээр хэрвээ байдаг бол хүн бүхэн сундаа гээд хаяа би боддог юм. Тинцэхэн, инцэхэн. Баг насан би харилж өгнө. Харилж өгнө би. Яа! Баярлалаа. Манай багш. Багш нь тэгээ дандаа нэг нэг батгал зааж өгсөн юм уу чам? Тэ. Багш нар ийм нэг хүн батгал тоо зааж өгч ирсэн юм. Чи үндсэнд мартсан баг те? Үгүй. За тэгвэл багшийн буруу юм байна те? Тийм байна. Наача, одоо энэ бид гурав гоё онцгой таалгаж. Бум бум гүгүй тэрийн бөрөн дондор зохот гон тэр юу вэ? Юу нэ? Бум бум гүгэ тэрэн бөрөн дондорон зохот унган тэр юу вэ? Бум бум! Бум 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 бум! Бум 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 бум! Зүгэл бум бум! Зүгэл бум бум бум! Оор байна уу? Байхгүй. Зүгэл би чамаар нэг айсаг таалах уу? За. Бум бум! Өгөө тэрэн бүхсэн дондор нэмшиглаад яолн тэр юу вэ? Бум бум! Хой бум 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 байхгүй наач юу? За наача, одоо чи гоё. Хайртай гэр бүлийнхнийгаа танилцуулаач. Манай аав ээж маань мөнгө. Баясаа гэдэг нь манай аав ээ маань хишгэ гэдэг. Манай нэг дүүтэй юу? Мөнгө гэж хий. Манай ээ нэ
Нөгөө анаа мань дого гэдэг. Одоо тэгвэл хайртай гэр бүлийн хандаа мэдчилгээ төвчүүлээ тэхүү. Ах ихтэй хайртай шүү. Эмээ өвдө хайртай шүү. Аав ихтэй хайртай шүү. Би та нарынхаа итгэлийг алдахгүй мундаг сайн хүн болноо. Хүүдээ итгээрэй гэж. Хүүдээ м. Хүүдээ итгээрэй. Хүүдээ итгээрэй. Би мундаг хүн боллоо гэж. Мундаг хүн болноо. А тийггүй яг хоо хайрцагчийн уус бүгдээрээ мэдсэн хүлээж авсан баха. Ана найз ингэ том болоод ямар мэдрэгчтэй болохгүй. Цэргийн хүн. Цэргийн? Зүгээр цэргийн хүн болох юм уу? Тийм. Гэхдээ цэргийн дарга болсон дээр шүү дээ. Би хамгийн дор дарга нь болох гэж байгаа. Генерал уу? Гоо маш их дүү. Маш их хамгийн том дарга нь болох гэж байгаа юм уу? Тийм. Аа тийм үү. Гэхдээ нөгөө Монгол улсын хамгийн том цэргийн хүн чинь нөгөө юу юм бэ лээ шүү дээ нөгөө. Нөгөө? Ерөнхийдэг. Би ерөнхийдэг. Нөгөө. Тата. Тата, мундаг цэргийн дарга болоорой заа юу? За. За даа намайг гурдаад мод яах вэ да? Нүтэн. За үзье байна. За. Манай нэг зөөр билег гарч ир. А би да би дүүги бог. Тараа! Яа! Наач цэргийн дарга билег мөн үү? Өчиг наад нааш харчлаа. Хоёр гурвыг солиё л даа. Нүтүүдгээ дуусгаад гоё билгээ авъя л даа. Түгөө. Наача, тэгээд чамаг мундаг хүүхд болохоор чинь нэг шатар сайн загалт. Тэгээд цэргийн дарга болох гэж байгаа болохоор чинь нам билгээ чи өгж байгаа шүү. Заа юу? За. Тэгээд бас дарганы тогтоомын төлөв нэг цагт бол эрх юм бичгээ шагнаж байгаа шүү. Заа юу наа за. За. За ингээд манай нэвтрүүлэгт оролцсон баярлалаа байна. Баярлалаа. Нэвтрүүлгийн ивент төгч Фисио. Чамагийн гэдэг вэ? Баярмаа. Чи хэдэн настай? 5. Өнөөдөр ямар ясаа зөөх вэ? Дөрөвдөрний шүглэг хүнсэн. За тэгвэл дуугаа дуулаарай. Дөрстэй хүрэн хүндидо дилдэн бүжэн нөртэй би дилдэн бүжэн би чин дээс тогло чатанда лэлэлэ лэлэлэ дээс тогло чатанда Цастай цаггаан дайгдаа Чандган бүжэн нүртэй би Чандган бүжэн би ээжэн Дэ цагрэг тоглоо чадандаа Лэлэлэ лэлэлэ Цагрэг тоглоо чадандаа Үлдээ нартай хорвоодаа Үлгэрэн бүжэн нүртэй би Үлгэрэн бүжэн би ээжэн Үчэн бэрэг ээж ахгүй дээ Лэлэлэ лэлэлэ Учин бүрэгэл жахгүй дээ. Лэлэлэ лэлэлэ. Учин бүрэгэл жахгүй дээ. Баярлалаа. За тагай. Хилгээ авши тэхөө. Учин гурван баян. Газар үнсээр баян, далай усаар баян, тэнгэр одоор баян. Аа. Ертөнцийн гурван гизүү тойлоход од нэг гизүү тойлоход тал нэг гизүү тойлоход гахай нэг гизүү Яа баярлалаа Ямар мундаг юм бэ тийм ээ? Ястай мундаг бай. Ертөнцийн гурвын чамд хэн зааж өгсөн? Би өөрөө сурсан. Аа тийм үү. За тэгвэл нэг заатан харин ээж аав гэр бүлийнхээ танилцуулаач. Манай эцэг Гадма гэдэг, манай аав Ууган Баяр гэдэг, манай дүү Гана гэдэг, манай агаа Залай Цэрэн гэдэг, манай аав Цэрнэ гэдэг. Аа дүү хайртай гэр бүлийнхэндээ мэдчилгээд шүү дээ. За аав ээж агаа анаа дүү нартай хайртай шүү. Хайртай гэр бүлийнхэн дүү мэдсэн мэдчилгээг нь хүлээн авсан сонслоо наа заа. За чи том болоод ямар мэдрэгчтэй болох вэ? Математикийн багш. Математикийн багш. Тэгэхээр чи хам бодохдоо ислам мундаг юм байна те? Нэгдэр нэг нэгээр хит байдаг лээ. Хоёр. Хоёр дараа нэг нэгээр хит байдаг лээ. Гурав. Хамтар тав нэг нэгээр хит лээ. Зурга. Ваа ислам мундаг юм байна те? Ислам мундаг бол тийм ээ. Чи аргагүй математикийн багш бол чадах юм байна уу? Та надад одоо намайг гурав татсан гот нүлээ анаа шүү заа юу? Нэг.
хоёр, гурав. Манай нэг зур бэлэг гарч ир. А би да би дүүгийн баг. Тараа. Гоё наа. Гоё. Энийг нэг ээж аамахаа өгд. Майсан готог. Тэгээ дээрэс нь мундаг сайн та батдаг болгоор нөгж байгаа шүү. За юу наа за. За. Тэгээ нарган тоглоомын төлөвийг сайдлах. Их юм бичгээ шагнаж байгаа шүү. За юу наа за. За. За ингээд манай нэвтрүүлэг дарагдсан баярлалаа наа за. Баяртай. Баяртай. Эмэн үнэ за. Сайн. Чамайг хин гэдэг вэ танилцъя. Намайг Эсүүлэн гэдэг. Хэд настай вэ манай нэз? 7. 7 настай гэж сургуульд орсон гэсэн үг үнэ за. Тийм. 2 дугаар анги. Манай нэз авьяас багцуд нөтөлдөлтэй ямар авьяас дээрсэн бэ? Шүлэг уншин тэгээд бас тэкунд үзвэл. Фух! Тийм үү? Чамайг хараад байсан чи ихдээ мундаг юм шиг харагдчихна. Чи икодогоор хичээлээ хэдэн жил болж байгаа? Би юу? Нэг сар болж байна. Нэг сар болж байгаа мó. Тэгээд бүр мундаг болцсон нь одоо. Тийм. Хөө! За зүгөл ихтэй. Дуугаад болж байна. За дуугаад л энэ за. Би дууд болохгүй шүлэг юм. Оо тийм нэрэ шүлэг юм шээ. За. Цас толин цэнхэр нуурнаас цайвар мундагдлээ. Торгон цэнхэр тэнгэрээс цагаан цасан уллаа. Сайн байна уу? Сайхан цасаа. Цав цагаан навч шиг цасаар хийсэн хээш шиг цасан хүү ирлээ. Усан ихээс төрлөө. Сайн байна уу? Сайхан цасаа. Цагийн эсийг дагаж царцсан урсан чамаар цагаан өгнөө хий цасан хүүтэй барай. Сайн байна уу? Сайхан цасаа. Уул талын хөрсөнд ус болохоос чинь өмнө уран уран цанаар уралдай. Уран чаргаар гулгая. Сайн байна уу? Сайхан цасаа. Баярлалаа. Ямар гоё шүлэг вэ? Эсвэл гоё шүлэг байна. За одоо найз харна. Гоё мгоо дэхэдэг үзүүлгүү. За. Я! Яа! Өчи хайж чиж чадгаа. Яа, гээд. Аа, яа! Араа эргэж үсгэл чадгаа. Яа, гээд. Аа, яа! Ямар мундаг юм бэ? Эргэж юм уу хайж чиж чадгаа. Хаши эргэнгүүд хайжлаа. Чинийг үтэжээгээ хийдэ. А? Яа нэ? Яа. Чинийг гээд. Үтэжээгээ гэж мэдгүй юу? А? Нидэ чигээ. Яста мундаг биш. Хамгийн гоё ишгэлтэй үзүүлж. Хамгийн гоё юм. Нөө ортоорог хөдөл гарч ирээд дээрээс гарч ирээд бүх гээд онд шít. Ich bin jetzt so chatro. Sabi, lass uns. Oh, ямар мундаг юм бэ? Ямар мундаг юм бэ? Адан би эсвэл чатро нэ та. Эсвэл чатро. Манай дэжтэй мундаг юм а тийм ээ. Сайн яж байгаа гэж юусо янз юм шүү дээ тийм ээ. Чи зай нэг аасоос эсвэл дээ. Би эсвэл ара чатхгүй юу? Чатхгүй. Тэнэ тэ тэгэл ээж аваага танилцуулаарай. Манай ави манай ээж ганц цэг гэдэг, манай аав ганц зэрэг гэдэг. Манай нэ захагчтай юу? Үгүй. Хад бол хайртай гэр бүл аав ээжтэй гоё мэдлэг зүйл гэдэг үү? За. Аав ээжтэй хайртай шүү. Эмээ өвөтэй хайртай шүү. Илгүй яг уу хайртай дутаг хүмүүс нь бүгдээрээ мэдлэг хүлээж аваад баярлж байгаа хаа. Манай жин том бодод ямар мэдлэгчтэй болох вэ? Инженер. Мундаг сайн инженер болоорой заа юу? За. Тэгээ бас тахиандагаар сайн хичээлээрэ хар бүстэй мундаг тахиандач болоорой заа юу? За. Аа. Тэр одоо надаа 3 толонгод нүдэ энэ штэ. За. 1 2 3. Манай нэг зур бид гарч ир. Аа би да би дүүгийн баг. Тэ. Гоё надаа. Гоё. Энд нэг тахиандачны бидэг штэ найзаа. Тэгээд бас нархан хүүхдийн тогтоомын төв нэг цаг тоглох үнгүү эрх юм бичиг өгч байгаа юм заа юу? За. За ингээд манай нэвтрүүлэг тавталт баярлалаа. Баяртай. Баяртай. Нэвтрүүлгийн ивент төгч Фисио.